За хөтөлбөрийг анхаарч бидэнтэй хамт одох цаг бүхэндээ баярлалаа. Бид хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлж байна. Манай студиуд улсын хурлын гишүүн Тэмүүжин, за Монгол Улсын ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдлын бодлогын зөвлөх Батчин Минар өрөдөн оролцож байна. Гадуурлах хүлээж авсан та бүхэндээ талархлаа илэрхийлье. За Маргааш Ардс намын гишүүдийн нэг арш гэдэг клубээс шудраг сонгуул хариуцлагатай улс төр гэдэг хэлцүүлэг зохион байгуулах гэж байгаа тухай мэдээллийг бид та бүхэнд өргөж байгаа. Юу нэг нэг арчл гэдэг клубийн ха тухай танилцуулах уу? За баярлалаа. Тэгэхээр нэг арчл клуб бол арчлсан намын гишүүдийн үүсгэн байгуулсан төрийн бас байгууллага. Энэ бол юуны өмнө арчлын үнд зүйлсийг нийгэмд түгээн дэлгэрүүлэх зорилготой. Түүнээс гадна өнөөдөр нийгэм тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхдээ бодлого ярьж маргалддаг, бодлого ярьж мэтгэлцдэг, ингээд олонхийнхөө зөвшөлтслийн үндсэн дээр шийдлийг гаргаж ирдэг ийм улс төрийн шин соёлыг төлөвшүүлэхийн төлөө залуучууд нэгдэж байгуулсан ийм клуб ба. За ер нь бол манай клуб бас идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. Клубт бол улсын хурлын гишүүд, ерөнхийлөгчийн зарим зөвлөхүүд, орон нутгийн намын дарга нар гээд ер нь бол бас залуу гишүүд нэлээ. Намын залуу гишүүд бол бас нэлээ өргөн хэмжээгээр нэгдэж ажиллаж байна. Клуб ер нь 7 хоног тутам бид нар бодлогын асуудлаар мэтгэлцээ өргнүүлдэг. Орон нутагт бас бид нар энэ асуудлуудаараа явж лекц уншиж байна. Намын гишүүн залуучууд иргэдтэй бас уулзалт зохион байгуулж байна. Маргааш болох хилцүүлгийнхаа тухай. Маргааш болох хилцүүлэг нөгөө шудраг сонгуул хариуцлага дуус төр гэж юм. Тэгээд ер нь бол улс төрөлөө хариуцлага болчлоо. Тэр дундаа 2008 оны амлалтууд өөрчлөлтнө гэсэн тэр өөрчлөлтүүдөр мартагдаж байна. Мартагдах гол шалтгаан нь юу болж байгаа гэхээр улс төрчид шийдвэр гаргагч нар маань сонгуул үйлчлэгч нь харахтаа бол би яаж яавал сонгохгүй гэдгээс харахаас илүүтэйгээр улс орон ямар тогтолцоотой байвал, сонгуулийн ямар механизмтэй байвал ард түмний төлөөлөл бод утгаараа өөрчлөлт рүү бас эрүүл сар улс төр рүү хөргөж болох вэ гэдгээ харж бас ярилцдаг байвал яасан бэ? Ярилцвал яасан бэ гэдгээ бас хүндхэнт бол энийг хэлж байгаа. Үнэхээр ингээд сонгуулийн үйл бүр төвхтэй байдлаар улам бүр ингээд 100% очиж ийн л да. Хаврын сонгуул чуулганаар сонгуулийн үйлийг хилцэхэд ямар үйл явц болсон бүгхэн болгон санаж байгаа. Тэр үед бас улс төрчид ер нь л өөрчлөлт хэрэгтэй гэж ярьдаг нь бас дийлхэн байх шинжтэй байсан бол сая энэ зуны хугацаанд наадам цэнгээгээд олон юм явлаа. Тэгээ олон ч хүн тойргоо эргэж тордож тэ тойрог руугаа маш их мөнгө хайж тэрнээсээ болсон уу ясаа буцаад нөө сонгуулийн өөрчлөлтөөс илүүтэйгээр ер нь л болж игэл жижиг гэн тойрог 76 жижиг рүү явуул яасан юм бэ? Жижиг тойрог дээр байх тусмаа нөгөө нэг мөнгөний хүчин зүйл их байдаг. Бас нөгөө хор найруулж болдог. Сонгуулийг лойрдхад бас юу гэдэг нь төхөн байдаг ч гэдэг юм уу. Тэр арга барилуудаа илүү их юу гэдэг нь автсан уу яасан. Яг одоо ингээд гişүүд ирээд цуглал уулцахаараа нөгөө хавар явчих гэдсэн шинжилт улам бүр ухрах тийм аюул руу орж ирж байна. Тийм учраас энэ бол 76 улсын хурлын гишүүний асуудал биш ээ. Энэ бол хаалга хаачаад нудраг ширээн дороо тийм нудрын дотроо ярддаг яриа биш ээ. Энэ бол Монгол улсын ирэх 20 жил, ирэх 40 жилийн хувь зэ тэр дундаа энэ уулуурхан байлдалтай холбоотой энэ эрсдлийг даахад ямар парламент байх ёстой вэ гэж шийдэх гэж байгаа учраас энийг бас бид нас гадны ярилцах ёстой юм байна. Олон нийт санаа олоо илэрхийлэх ёстой юм байна гэдэг үүднээс энэ хилцүүлгийг хийх гэж байна л да. Магадгүй эглээс нөө үзэгчдийн нээлттэй байдаг учраас маш олон иргэдийн саналыг авдаг тийм сонсдог. Өөрөөр хэлбэл энэ улс төр болохгүй байна. Ойлгоход байна тийм ээ. Энэ улс төр одоо бүр болохгүй байлаа. 5-7 ойлгоо болохгүй л гэдэг. Маш олон шүүмжлүүд ирдэг л дээ. Иргэд оролцох хүсэлтэй байгаа. Иргэдийг ер нь яаж хамруулах гэж бодож байна? Тийм маргашийн хилцүүлэг бол намын гишүүдээс гаднаас иргэдэд нээлттэйгээр зохион байгуулагдана. Сая Тэмүүжин гишүүний хэлдгээр үнэхээр одоо өнөөдрийн сонгуулийн улс төрийн сонгуулийн тухай хуульч төр өнөөдөр улс төрийн олон асуудлууд зөвхөн улс төрчдийн дунд яригдаад зарим талаар манай иргэдийн идэвх оролцооч сул байгаатай холбоотойгоор ерөөсөө энэ бол хэдэн хүний улсын хүрээний хэдэн хүний сонгох асуудал шиг ингэж яваад байгаа. Тэгэхээр эцсийн дүндээ энэ бол сонгуульд ялагдж байгаа улс төрийн хүчний ялагдал эсвэл нэр дэвшээд ялагдж байгаа хүний ялагдал болдгоо хэрэв сонгуул буруу явагдах юм бол хохирогчд нь ард түмэн иргэд болдог штеп. Тийм учраас маргааш хилцүүлэг бол бид нар одоо тодорхой хүрээнд өргөн хүрээтэй хүмүүс хамрагдаж оролцох байх гэж бодож байгаа. Хилцүүлгээрээ дамжуулаад бид нар бас сэвэл мэдээллээр одоо олон нийт санаа бодлоо хүрэх хамгийн гол нь иргэдийг өөрсдийнхээ одоо төрийн бас байгууллагууд байж болно, улс төрийн намын залуучуудын байгууллага, эсвэл одоо эмэгтэйчүүдийн байгууллага бүхэл боломжтой хэлбрээрээ ер нь цаашдаа энэ улсын хурлын сонгуул хилцэж байгаа үйл явцад нэгдүгээр та иргэд анхаарлаа хандуулах, хоёрдугаар та одоо эвлэлд нь нэгдэж бас санал бодлоо илэрхийлэх ийм итгэхийг өрнүүлэх хэл ийм эхлэлийг тавих зорилготой. Тэгэхээр иргэд бол бас одоо харьцангуй нэг үе явахад манай иргэд их итгэвтэй болж байна. Тэгэхээр энэ асуудалд одоо намрын чуулга эхэлж байгаатай холбоотойгоор анхаарлаа хандуулах бах цаашд одоо бас бид нар яаж оролцох боломжтой юм бэ гэдгийг бас иргэд дор дороо яриа
хөрнүүлээсэй гэсэн юм бодлоор эхлүүлж байгаа юм л да. Нэг ардчлал клуб барьцсан юм гişүүдээс бүрддэг гэлээ шүү дээ. Зүгээр магадгүй оо парламент судалтаа өөр бусад намын гişүүдийн хэлцүүлэгт оролцохыг тэдэнд боломж байх бодтой. Аха. Маргааш 11 цагаас судалтаа ажилтны 55 дахь хурлын заалд болд. Тийм учраас тэнд ирээд өөртөө санаа бол илэрхийлэх болно хэлтээ. Тэр дундаа энэ сонгуулийн тогтолцоо гэдэг бол ардын нам арсан нам хоёрын асуудал юусе биш шүү дээ. Энэ бол 3/45 гэж хэлж байгаа. Тэр намуудад хамаатай, иргэдэд бас хамаатай. Тийм учраас тэд ч гэсэн бас санаа бодлоо илэрхийлэх ёстой л да. Жишээ нь бол энэ хэлцүүлэг дээр мэдээж нэг ардын нам арсан нам хоёрыг маргаан юм шиг харагдаад байгаа. Нэг тогтолцооны сонголт бас их чухал. Монгол улс өнөөдөр ингээд нэг 76 засаг дарга ирсэн юм шиг аль болох төсвийн мөнгийг жижиглж тэ тойр руу татаж чирж явах тийм хүсэлтэй тэрнээсээ болоод том бодлууд оногддаг ийм парламент байгаад байх юм уу эсвэл үнэхээр энэ Монгол улсын ирээдүйн хөгжлийн бодлыг тодорхойлсон шиг тодорхойлж чаддаг нэгдмэл ирэх шиг нь илэрхийлсэн шиг илэрхийлж чаддаг тийм парламент байх юм уу гэдэг сонголт руу ижил л өнөөдөр Монгол улсыг нэг тойргийн хэмжээнд хараад том хэмжээнд бодлого шийдэл бол үүлгдэт. Гэтэл манад бол үндсэндээ бол нэг тийм яг нэг нүг хэлэхэд засаг даргын үйлмжээр тэр хэмжүүрээр тий орон нутгад очдог хүмүүс улсын хурл суугаад ирэхээр том бодлого жижиг бодлоор цохиж унагадаг л ус төр явдаг юм байна. Тэр энэ нь өөрөө Монголын хөгжил нэлээд том сатаа болоод байна. Хоёрт нь бидний шин профессионал гэж яриад байгаа энэ хувь тэнцвэрсэн тогтолцоогоо сонгож авахгүй бол бидэн дахиад нэг бэрхшээл гараад байна. Мэдээж санал худлаа тоолж, сонгогчдыг дахин давтуулж өгч дээ гэдэг бол сонгуулийн өөрийн томоохон хэсэг боловч нөгөө төр парламент өөрөө төлөөлөл бүрийн хэлхэл чадж яах вэ гэдэг ч асуудал болчиход байна шүү дээ. Хүн амын хідэн хувь усын их хурал хідэн судалтай ингэдэг л маргаан үсэд. Хэрэв биднес профессионал гэж яриад байгаа энэ элементийг дийлэх нь болгож оруулж ив чадахгүй л хүсэн үсэг тойрон дахин өөрөлт хийхээс өөр аргагүй болох нэ. Хүн амын тооцоод үзэхээр хүн амын нэгтршил төвлөрөл чинь өөрөө Улаанбаатар, Дахин Эрдэнэт, Сэлэнг, Хөвсөл гэд хэдхэн аймаг дээрээ байж идэг. Гэтэл энэ нэгтршил ихтэй байгаа хүмүүсийн төлөөлөл улсын их хурлд нэг 20-26. Үлдсэн хэсэг нь бол 50 гараадчихж штэ. Тэгээ энэ байдал чи өөрөө эцэст юу болж хуурж байгаа нь шийдвэр гаргалтанд төлөөлөл буюу сонгогчдын жиг тархалт өөрөө алгуулчих. Өөрөөр Улаанбаатар хотод амьдарч байгаа нэг 3 хүн орон нутгад амьдарч байгаа нэг хүнтэй тэнцэж чинь гэсэн үг шүү дээ. Тэгээ эн чинь өөрөөр шийдвэр гаргалтанд шударгаж чадж яах вэ гэдэг асуулт хүндэж. Ингээ харахад 10,000 хүний саналтай улсын их хурлын 6-7 гишүү нийлээд 50,000-60,000 хүний саналтай нэг улсын их хурлын гишүүнийг хинч шуулгаж яах гэдэг чинь эцсийн дүндээ нөгөө 76 хүний конот арж байгаа санал илэрхийлж байгаагийн ард байгаа хүмүүсийн чинь бол харьцангуй өөр байгаад байдаг. Энэс чинь болоод нөгөө арчил бол нологхийн засаг гэж хэлэх боловч энэ сонгуулийн гажгээс болоод цөөх улсын хурлын олонх судал авсан байдлаар засаглыг тогтооход олонхын өөрчлөлт энэ төр улсын хурлаас гарч ирэхгүй. Тэгээ олох бүхэндээ 2018 оны 7 сарын 1 гэдэг шиг өөрчлөлт гарч ирэхгүй байгаа сонгуулиудыг шударга биш байх гэж үзэж хүрээд байна л да. Тэгээ энэ байдлыг бид бас яаж яг засах хэвтэй. Засахын тулд бид бас ярилцах хэвтэй. Тэгснээс биш энэ бол Монгол улсын хувь заяа болохоос биш 2-3 улс төрчдийн эрх мэдэл дээр байх тухай асуудал ерөөсөө биш юм байна. Тэгээ энийг л ярилцъя л гэж байгаа юм л да. Та бол их хурлын гишүүн. Зөв магадгүй их хурлд яриад үл ойлголцолт байлгалцсан юм байдалтай байгаа. Ойлголцолт хүрч чадахгүй байгаа учраас олон нийтийн санал дэмжлэг авах гэж байна гэж ойлгож байна. Ер нь бол зөв зарим улсын хурлын гишүүд хэлж байна шүү дээ. Ер нь ил цагаанаар ер нь бол машинаар тоолоод байх байгаар гараар тоолоё. Сонгуулийг ер нь хуучнаараа явуулвал яасын гэдэг ийм саналуудыг их хүчтэй тавьж хэлж байна л да. Тэгээ энэ байдал нь өөрө биднээс ирээдүйд цагийг илүү бүрхэг болгоод дахиад өнгөрсөн нэг энэ нэг 20 жилийн алдаа оноогоо дахин давтах юмруул явуулчих гээд байгаа байхгүй. Тийм учраас л энэ бол ерөөсөө чуулган дотор, тагим дотор, улсын хурлын тагим дотор ярихаас гадна бас олон нийт гаднаас нь шахах шаардлага сэдэв байна л гэж хэлж байна. Хариуцлагатай улс төр гэдэг асуудал энэ үеэр хэл хөндөгдөх нэ. Энд хяналтгүй төрөөс шалтгаалаад хариуцлагагүй улс төр байгаа. Энэ дээр ер нь ерөнхийлөгчийн зөвлөлийн хувьд ямар бодлого барьдаг юм бэ? Энэ хариуцлагатай улс төр, хариуцлагатай төр байлгах юм бол юу хийх ёстой вэ? Тэгэхээр ер нь бол төр өнөөдөр Монгол Улсын үндсэн хуулиар төрийн эрх бол ард түмний гарт байгаа. Тийм учраас улс төр хариуцлагатай байхын тулд иргэд хариуцлагатай байх, сонгогчид хариуцлагатай байхын том шаардлага гарч ирж байна. Монголын улс төрийг өнөөдөр Монголын төрийг ямар хүмүүсээр бүрдүүлэх вэ, хинээр удирдуулах вэ гэдэг бол маш хэмжээний сонгогчдоос хамаарч байгаа. Тэгэхээр сонгогчид бол энэ дээр одоо маш хариуцлагатай сонголтоо хийх, мөнгөний сонголтоос одоо аль болохоор татгалзах тийм өнөөдөр мөнгө амлаад гарч ирж байгаа улс төрчд маргааш
одоо их хурлын гишүүн болсон хойно нөгөө мөнгөө ямар замаар олж авах вэ гэдэг асуултыг бол хүмүүс маш их тавьдаг шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс маш их мөнгө зараад гараад ирсэн их хурлд очоод нөгөө зарсан мөнгөө олох тухай бодох уу эсвэл улс орны эрх ашигын тухай бодох уу? Тийм учраас мөнгөний сонголт гэдэг зүйлээс бол сонгогчд нэг номерт татгалзах хэрэгтэй гэж үзэж байгаа. Хоёрдогт сонгогчд бол тухайн хүн одоо юу амлж байна, юу ярьж байна. Маргааш таны хувь зайг шийдэд үгүй, маргааш амьдралыг сайхан болгоод үгүй гэж ярьж байгаа бол энэ бол төрийн хийх ёстой ажил биш шүү дээ. Төр бол хийх ёстой ажил бол нөгөө иргэдийнхээ сайн сайхан амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, тийм аюулгүй байдлыг хангах, эдийн засаг зөв явах, зөв бодлогыг бий болгох, нөгөө дид бүтэц том бүтээн байгуулалтуудын асуудлаа ярих ёстой болохоос биш. Төр өнөөдөр хүний хүүхдийн сургуулийн төлбөрийн асуудлыг, айл олгоны асуудлыг шийднэ гэж амлаж байгаа бол тэр буруу л явж байна гэсэн үг. Тэгэхээр сонгогчд бас тэр сонгуульд орж байгаа улс төрчд юу амлаж байна? Тэр хүний ярьж байгаа одоо санал болгож байгаа тухайлбал сонгуулийн тогтолцооны тал дээр энэ хүн юу ярьж байна тийм ээ, өөртөө ашигтай сонголтыг хийх гээд байна уу, эсвэл үнэхээр улс орны тулгунтсан эрх ашигыг одоо харгалзаж байна уу гэдгийг ч гэсэн иргэд маш хэмжээнд харах ёстой. Тэгэхээр өнөөдөр бол мэдээж энэ бол улс төрчдөөс төрөөс хариуцлагыг цугталах тухай асуудал биш, энэ бол мэдээж төрийн хариуцлагыг бид нэр ярих ёстой. Тэгэхдээ өнөөдөр сонгууль ойртож байгаа нөхцөлд бол арчил өөрөө бүтнээр хариуцлагын асуудал. Иргэн хүн эргээ хариуцлагатай сонголт хийж чадах юм бол эннийхээ одоо үр дүнд бид нар сайн сайхан амьдрах боломж бүрдэж байна. Хэрвээ сонголт хариуцлагатай биш байх юм бол магадгүй биднийхээ төлөөсөө монголчууд бид нар бүгдээрээ маш өндөр үнээр төлөх ийм цаг ирж байна. Тийм учраас сонгуулаа хариуцлагатай хий, сонгууль хариуцлагатай хийхэд бид нар өнөөдрийн өрнүүлж байгаа ярилцлага бол улсын хурлын гишүүд улс төрчдөд хариуцлагын сануулъя, нөгөө талаас бас иргэдэд хариуцлагын сануулъя гэсэн юм зорилго тавьж байгаа юм л да. Жишээ нь яг л бодож жишээ шүү дээ. 2008 онд 7 сарын 1-нд энэ бол сонгуулийн үр дүнгээр л олон нийтийн бохимдол. Тэгээ эцсийн дүндээ хаана сургамж авах вэ? Тийм л үйл явц боллоо шүү дээ. Тэгээ энэ үйл явцаас улс төрч сургамж авсан уу? Тухайн үед бол 90 сургамж авлаа, сонгуулийн үйлд өөрчлөхгүй болохгүй юм байна. Сонгуулийг шударгуулахын чиглэлээр санаачлалтад ажиллахгүй болохгүй юм байна гэж олон хүмүүс хэлсэн. А гэхдээ сонгууль төх усам тэр хэлсэн үг мартагдаж эхэлж байна. Өөрөөр хэлбэл тэр сургамжийг бодит үйл хэрэг болгох тэр тийм хариуцлага тэдэнд алга болж байна. Тэгэхээр ийм байж болохгүй. Болсон алдаа эндээсээ суралцаад цаашаа хөгжих тухай болохоос тэр алдаагаа дахиад давтахгүй мөнхрлээд яваад иж болохгүй юм байна. Тийм учраас энэ улс төрч хариуцлагагүй шүү дээ. Сонгуулийг шударга болгоно гэсэн. Сонгуулийг шударга болохын тулд бүртгэл хийсэн. Иргэний бүртгэлжүүлэлт авсан учраас одоо ухаалаг үнэмлэх гэж яриад сонгуулийг дахин өгүүлдэг, зарцаа гэж нүүдэг, сонгогчдын сануудыг лойрдох тийм зохион байгуулалтыг хийдэг тэр үйлдэлүүдийг дасан зогсооно гэсэн. Тэр зогсооно гэсэн алхамруу юу хийсэн юм бэ? Энэ жилийн төсөлд мөнгө суусан, тоног төхөөрөмжүүд авсан уу? Хизээнэс гэж тэр үнэлгээ өгөх гэж байна. Бид бас нэхэстэл болж хэлж байна тийм. А хоёрт нь болохоор нөгөө тоолгоор дандаа лойрддаг, нэр худлаа уншдаг тийм. Гэл тоолго дээр ерөнхийдөө сонгууль руу сүлд явуулж авсан гэхээр иргэдэд мөнгөрж гүөхөөс илүүтэй сонгуулийн хэсэг тойргоо хараг худалдаж авах нь илүү хурдан бөгөөд ялах магадлалтай гэдэг тийм дураараа хэл рүү хүртэл шилжлээ шүү дээ. Тэгээ энийг шийдэхэд юу хэрэгтэй юм бэ гэдэг хувийн нөлөөлөлийг багасгаа, машинаар тоолдог болё гэсэн. Нөгөө машин бэлэн үү? Нөгөө систем бэлэн үү? Одоо амцсангүйгээ буцаад л нөгөө мөр гоох гэж байна уу? Тэгэхээр хилсэн, амлсан төсөвт мөнгөс суцсан татварын төлөгчдийн мөнгийг тийшээ чиглүүлсэн байвал хариуц салбарын тушаалтнууд нь одоо энийг хийж ийнү үү гэдэг дахиад нэхэх ёстой юм байна. Зүгээр нэг юм хэлчих марцдаг гэж болохгүй. Ард хүмүүс бас санах ойтой, тэр ойныхоо санах ойныхоо хэмжээнд бас шаардах эрх хэмжээтэй бас хариуцлага тооцох ёстой гэж үздэг. Түүнээс гадна мөнгө сонгуулийн хуулинд энэ сонгуулийн одоо хариуцлагын зохион байгуулах асуудлыг ч ихсэх тодорхой тусгаж өгмөр байгаа. Тухайлбал одоо сонгуульд хариуцлагатай оролцож чадаагүй юм уу? Хуулийн одоо хуулийн үрэнд ажиллаагүй улс төрийн намд өнөөдөр ямар хариуцлага хүлээлгэж байгаа юм бэ гэхээр ерөөсөө 2-300 сая төгрөгийн торгул байдаг. Энэ бол ерөөсөө хариуцлагын механизм огт байхгүйтэй адилхан. Сонгуулиар ямар олон төрлийн булхаа лойр гардаг. Тэгээ энэ дэр гомдол гаргаж шалгуулах гэдэг явахлаар бүх одоо арга механизмууд нь хаалттай байдаг. Тийм гомдол гаргах шүүхээр одоо тэрийг авч хилцэх, таслан шийдэх аюу арга зам нь хаалттай байдаг. А өнөөдөр ч гэсэн сонгуулийн хуулийн өөрчлөлт шинжилтүүд ярьж байгаа боловч дахиад энд гарч байгаа шин төсөлт төрч гэсэн энэ асуудал санаа зовоож байна гэдэг мэрэгчлийн хүмүүс хэлж байгаа. Тийм учраас сонгуул гэдэг бол төрийн эрх барих эрхийг шилжүүлж байгаа маш хариуцлагатай үйл явц. Энэ юу улс орны тусгаар тогтнол бүрийн эрхт байдалтай холбоотой. Сонгуулийг лойрдно гэдэг бол нөгөө төрийн эрхийг үндсэн хуулийн бусаар авч байгаа маш том хүнд ноцтой гинт хэрэг шүү дээ. Тийм учраас энэ хэмжээнд нь авч үзэл сонгуулийн хуулинд эргүү хуулинд ч гэсэн энэ хариуцлагын механизмыг гүйц тусгаж өгөх ёстой байгаа. Энийг ч гэсэн бас улс их хурлаа анхаарал тавих ёстой асуудал. Одоо жишээ нь сонгуулийг лойрдж байгаа бол лойрсон төлөв хариуцлага хүлээлгэхээс гадна тийм хүмүүсийг чинь
яах гэж тэд нар лөөрч байгаа төрд орж ирэх гэж лөөрч байгаа шүү. Эхмэлтэй болох гэж лөөрч. Тим хүмүүсийг 5 жилэр чим хэдэн жилэр төрийн албанд орохын хүртэл хязгаарлах хэрэгтэй байхгүй. Тэгжээ сая эн чи үр ашигтай болохоос шүү. Сонгол лөөрч сайн лөөрсөн гэдэг шагналда маргааш наваад айл нэг засгийн газар ям агаантад ажилд орж иж болохгүй байхгүй. Тэгэхээр ер нь бол урт хугацаанд хариуцлагын мэдрүүлэх хэмжээний тим хариуцлагын хэлбэрүүдийг бид нс одоо бодож болохгүй бол энэ янзаар нь толгойг нь хилээд өөвшүүлээ яваад байх юм бол эцсийн дүндээ энэ нэг сонгол өөрчлөлттэй болохоо чи арчилсан системийг бүхэлд нь дампууруулад энээсээ залхаад зүйлдээ ер нь бол өөр юм сонгоё гэдэг хүртэл явах нь аюул нь байна л да. Сонгуулийн хувьд холбоотой гомдол байгаа гэх юм бол сонгогчийн боловсролтын тэргуун бурмагийн асуудал ч гэсэн шийдэгдэхгүй явсаар л байгаа. Зүр магадгүй хэсгийн хорон дээр бодлоо үүсгэж гисэн хэрэг дараагийн хэсгийн хорон дээр ажиллаж байсан одоо удвал гэдэг хүний асуудал ч гэсэн байсаар л байгаа шүү дээ. Яаж хууль байсан тэр хууль хэрэгжихгүй тохиолдолд бид 1000 хууль ирээд тэрүүн дээр хяналт тавьж чадахгүй юм чи яах ёстой юм бэ? Мэдээж хэргийн сонгуулийн хувьд тогтоомжийг сайжруулахаас гадна нөгөө ерөнхийлөгчийн амлаад хэрэгжүүлэх гэж зориуд байгаа тэр шинжилтийг хийх хэрэгтэй. Шүүх хуулийн байгууллагууд шинжилэгдэж ижил саяны энэ цаасан дээр бичигдсэн хуулиуд амьдрал дээр бодит билээ олно шүү дээ. А тэснээс шүүх хуулийн байгууллагууд нь улс төрчийн зангаагаар хөдөлж идэг. Чи болох гэхээр бол чи босх гэхээр босч идэг байх юм бол энэ өөрөө дахиад яг л нөгөө сонгууль бодлоонд тулж байгаа хүмүүс шиг л болоо хөрчиж байгаа. Тэгэхээр энэ байдлыг өөрчлөхийг шүүх шинжилгээ олон юм явж байна. Энэ намрын чуулганаар ерөнхийлөгчийн өргөн барьсан 5 үйл хэлцэгдээ дараас нь дахиад хэд хэдэн хуйлууд өргөн баригдах гэж байна. Үнэхээр нийгэм улс төрийг хариуцлагатай болгоё гэж бол улс төрчид өөрсдөө хараатус шудраг шүүхэд захирагдаж сурна гэдэг энэ соёл руу бас орхос өрөөхгүй. Тэснээс шүүхийг ч гэсэн би аргалчна гэдэг ийм ойгүй байдлаа тасан зогсох хэрэгтэй л да. Энийн төлөө бас нэлийн шийдвэрүүд гарах хэрэгтэй. Гад сонгуулийн хувь биш шүү дээ өнөөдөр. Тэгэхээр энэ намрын чуулган зөвхөн сонгуулийн үйл шийдэд зогсохгүй сонирхлын зөрчил шүүхэн шинтгэлийн хуулиудыг гаргаж ижил 2012 оны сонгууль шудраг бус болвол шүүхэн систем ажиллаад хүмүүст хариуцлага тооцох болцоотой болох нь гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Ойлголт цалт хүрэхгүй ч юм уу тийм ээ одоо энэ хурал хаяж байдлаас санал зөрчилдсөн байдлаас шалтгаалаад маш их цаг алдчихын л да бид нар яаж зохицуулах хэрэгтэй бол одоо нэг хуулийн хугацаа боллоо шүү дээ тийм ээ хууль шинжилгээ хийхгүй байх. Тийм бас нийгмийн дэмжлэг иргэдийн идэвх оролцоо шаардлагатай. Их хурл дураараад батлах гэсэн үйлээ баталдаг, батлахгүй, батлахыг хүсээгүй хуйлаа хаалттай ингээ байлгаад идэг бол энэ бол ерөөсөл улс орны хэдхэн хүн дур зориор дур зоргоор удирдах юм гэсэн үг. Өнөөдөр манай нийгэм арчилсан нийгэм иргэд одоо олон одоо хэлбэрээр улс төрд оролцох бас боломж нь байж байгаа шүү дээ. Тийм учраас өөрсдийнхөө амжилт хул ирэх ашгийг хандж байгаа тухайлбал энэ шүүхэн шинтглийн багц суул байна. Орон нутгийн төсвийн эрх мэдлийг нэмэгдүүлэх тухай хууль байна. Аа сонгуулийн тухай хууль байна гэдэг ингээд маш олон асуудал өнөөдөр батлагдах хэсэг нь эргэлзээтэй. Сонгуульд өгөх тусам зарим улс төрийн хүчин улс төрчд бол өөртөө ашиггүй гэж үзэж байгаа хуулиа бойкотлох юм сонирхолтой болж байгаа. Тэгэхээр ийм нөхцөлд бол иргэд энийг шаардах хэвээр. Энд мэдээлэлтэй, энд илүү идэвхтэй байх хэвээр. Тэрнээс иргэд үзэгчдийн байран дээр байгаад их хурлын тахимд байгаа хэдхэн хүний хүчний харьцан дээр энэ асуудал яваад байвал иргэд төрүүний минь хэлдэг иргэд тохирогчт нь бид нар нийгмээрээ. Тэрнээс үүш тэнд хууль санаачилж байгаа хүмүүс охирох биш. Тийм учраас энэ дээр бас иргэд идэвхтэй байх шаардлагатай гэж ингэж үзэж байна. Одоо сонгуулийн хууль гацаанд орчлоо гэдэг нэг зүйл яриад байл да. Яагаад гацчих вэ? Гацаанаас гаргахын тулд юу хийх хэрэгтэй юм бэ? Мэдээж хэрэг улсын хуралдах ажил, намууд ажлын эсвэл илүү эрч хүчтэй ажиллах хэрэгтэй байна. А дээрэс нь гаднаас нь нэлээд шаардлага шахалтууд өгөх хэрэгтэй байна. Их хурлд байгаа нөхцөл сонирхол байна уу? Мэдээж 76-76-аа эсэргүүцэхгүй байл л да. Сонирхолтой хэсэг байна, сонирхолгүй хэсэг байна. Одоо энэ хүчний харьцаал ингээл өрнөд нь шүү. Тэгээ ямар нэгэн байдлаар бас асуултуудыг ил болгох хэрэгтэй тийм. Телевизийн өмнө олон нийтийн өмнө гарахаараа ингээд тэгээ өөрчлөлт хэрэгтэй, тэгин шударгуулах хэрэгтэй гэж яриад яг нөгөө ажлаа хийх болохоор ингээд хойрох суугаад өөр юм яриа суучдаг тийм хүмүүс байл та. Тэр хүмүүсийн худал нүрт царайг бас хуулж авах хэрэгтэй л тийм. Ингээд мэдээж хэрэг мэдээлэл хэрэгсэл сэтгүүлчд бас яг мэржлэх хавьд бас энэ туслах хэрэгтэй болох ба. А ер нь бол хин хин бэ гэдгийг зөв боддоор нь харуулж ижил олон нийт бас дараагийн сонголтон дээр за ийм нөхдүүдийг бол бас дэмжмээргүй юм байна, сонгомооргүй юм байна. Гой ирдэг боловч ардаа бол яг үйл хэрэгээ хийх болохоор ингээд өөр юм хийгээ суучт юм байна. А тэгээд тэрийгээ бол зөвдөхтэй ол юм олж чадна. Үндсэндээ бол одоо шалтак мундахгүй юм байна. Зөв бодлого өөрчлөлтийг явуулахад ер нь шалтыг ямар гайхамшигтай олдсон юм бэ те. Иргэд хариуцлага гэхээр сонгууль хүлээхгүйгээр эргүүлэн татах хүсэлт маш их гаргадаг л да. Энэ талаар одоо яригдж байгаа сонгуулийн хуулийн төсөл ямар нэгэн зүйл байна? Одоо бол байхгүй. Гэхдээ энэ өөрөө бас нөгөө талаар бас эрсдэлтэй болчихж байгаа. Иргэд саналаа өгөхөд илүү хариуцлагатай өгөх тохиолдолд саналаа өгснөх дараа алдчихжээ гэж дахин дахин татаж унгаагаад ийм юм болох юм бол
парламент гэдэг нь өөрөө хэзээ ч тогтвортой байж чадахгүй л дээ. Тийм учраас одоо биднээсээ хувьд бол юу илүү юг чухалчилж яах гэхээр иргэд саналаа өгөхдөө илүү тодорхой ойлгомжтой одоо юу гэдэг нь саналаа сонголтоо зөв хийдэг. А яг тэр саналыг нь илүү шударга зөв гаргаж ирч чаддаг сонгуулийн тогтолцоо бий болох хэрэгтэй. Эхний саналаа өгөөд ч гэсэн тэр нь өөр үр дүнгүй байхад татаж авдаг систем байгаа ч нэмэргүй дараагийн үеийн сонгогчдод дахиад л өөрчлөн л гэсэн үг байхгүй. Тийм учраас биднээсээ хувьд бол эхний ээлжинд бол сонгуулийг илүү шударга хариуцлагатай бас төлөөллийг бодит утгаар нь илэрхийлж чаддаг тийм тогтолцоо руу шилжих хэрэгтэй байна л гэж. Нөгөө талаас сонгуулийн холимог тогтолцоо бий болох тэр ялангуяа пропорционал тогтолцооны элементүүдийг оруулж ирэх нь бас нөгөө улс төрийн нам дасрыг хариуцлагыг өргөлдөг. Эргээд энэ гишүүн намын нэрээр сонгогдсон гишүүн өөрөө хариуцлагатай ажиллаж гэнэ үү гэдэг бол шууд нам тухайн дараагийн сонгуульд ямар байдал үрдөнтэй оролцох вэ гэдэг гол одоо бас шалгуур нь болдог. Намын удирдлага тэр хүмүүсээ нэр төвшүүлж гаргаж ирсэн намын удирдлагад маш их хариуцлага үүрүүлдэг. Энэ утгаараа бол бас гишүүдтэй ялангуяа улс төрийн намд өөрт нь хариуцлага үүрүүлэх хүлээлгэх том боломж бол пропорционал тогтолцоогоор бий болдог л доо. Тэгэхээр пропорционал элементийг оруулж ирэх нь бол бас улс төрт хариуцлага бий болох бас нэг алхам гэж үзэж. Мажоритар гэж яриад байгаа тогтолцооч нь бол сонгуулийн бус үед бол нам маш хүчтэй, бүх юм мэддэг мөртлөө сонгуул болгонгот өөр нэр төвшөлтэй гард нугтчихдаг. Нөгөөх нь юу гэдэг нь би нутгийн тийм хүн тэрний тэр энээрэгэл өөрөө л яриад байгаас намаа юу гэсэн ярьдаггүй. Тэгээ нөө иргэд бол намд нь хариуцлага тооцмоор байсан боловч нам нь нуугдчихад өөр хүн иргэд нэрээ энэ ч бас гайгүй болов гэж дахиад өгөөл тэрний дараа нөгөө нам нь бүгдийг нь хомж авч жоол командлаад эхэлдэг. Тэгэхээр ийм байдлыг бол болио. Ягд бол нөгөө хариуцлагатай уус төр байж чадахгүй байхгүй. Дараагийн сонгуул болохоор нөгөө нүтэн тойрго солино эсвэл хүнээс өлчнө. Тэгэл яг үндсэндээ ард нь байгаа нөгөө бүлэглэл бол хэвээр байгаад байдаг. Тэгээ энэ байдлыг алга болох гол хэрэгсэн нь бол энэ профессионал гэж хэлээд байгаа энэ тогтолцоо юм байна. А нөгөөтэйгөр бас нэг асуудал байгаа. Тэрний юу гэхээр үнэхээр орон нутгад эрх мэдэл өгье гэж байгаа бол орон нутгад ойтой улсын хурлын гишүүнтэй байх тохой биш. Эрх мэдлээ авсан шиг авдаг, санхүүгээ шийдвэрээ гаргасан шиг гаргадаг засаг даргатай иргэдийн хурлтай байх тухайд ярьж байгаа маа. Орон нутг руу эрх мэдлийг өгчих юм бол зөрүүлээд нэг асуудал байна. Монгол улс нэгдмэл улс учраас Монгол улс одоо үндсэн ерөнхий сурвалж эрх ашиг хамгаалах хэмжээний хүчтэй засагтай байхын тулд парламентын гишүүд нь Монгол улсын нэг мандаттай гишүүд байх ёстой байна. Тэснээс хойш жалгад ов ярьж болохгүй юм байна. Энэ нь тэр нэг их мэдлийн тэнцвэр хангадаг юм байна. Тэгэхгүй бол улсын хурлын гишүүд нь засаг дарга шиг байх юм бол тэд хизээж энэ их мэдлийнхээ хамтас салахгүй учраас орон нутгад их мэдлийг шилжүүлж өгөхгүй. Нөгөө орон нутгад байгаа эмнэлэг, нөгөө орон нутгад байгаа иргэдийн жижиг сажиг асуудлыг ярьсан хэвээр. Гэхдээ хизээж тэр бас шийдэж чадахгүй. А тэрийг дараа дараагийн сонгуульд ашигласан хэвээр л байх юм байна. Энэ нь их том аюул байна л гэж харж байгаа. Төрөө мөнгөний сонгууль гэдэг зүйл яригадад өнгөрсөн. Энэ мөнгөний сонгууль гэдэг зүгээр сонгогчд мөнгө өгөх хэсгээс илүүтэйгээр бас нэр дэвших одоо энэ эрх мэдлийг олохдоо намууд мөнгөний босго тавьж байгаа асуудалтай би бас шууд холбож ойлгож ирэлтэй. Энэ тал дээр чинь ардчласан юм гэхэд 50 сагийг дуулдчих. Яг нь нөгөө сонгуулийн улс төрийн үндсэн дүрм нь өөрөө мөнгөнийх байгаад хахаар тэрийгэд байгаа намуудын тоглолт хүртэл мөнгөнийх болж хувирч шít. Намууд нэг бол их мөнгөтэй хүнийг намдаа авахыг хүсэж байгаа. Эсвэл гайгүй шиг хүмүүсийг тэр албан тавьж байгаа их хандив авилга нам руу татахыг шаардж эхэлж. Энэ зовлон эцсийн цэг нь хаана байна вэ гэхээр нөгөө мөнгөөр сонгуул хийдэг тогтолцоо байгаа учраас тэр зовлон байгаа байхгүй. А тэгэхээр энэ тогтолцоог өөрчилж чинь бол намуудад мөнгөний хэрэгцээ нь багасаад эхэлнэ. Тийм учраас нөгөө одоо босго тавьдаг, эсвэл учир начруу хандив авдаг тэр бүхэн алга болно. А нөгөөтэйгөр сонгуулийн нөгөө намыг хариуцлагажуулж байгаа, улс төрийг хариуцлагажуулж байгаа систем ороод ирэхээр санхүүгийн ил тод байдлыг шаардж эхэлнэ. Намын дотоод орчлыг шаардж эхэлнэ. А дээр нь улс төрийн нам өөрийнх нь нэрээр албан тушаалд очиж байгаа хүмүүс нь нэр хүндийн унгаа зөв бас авирлаад ихлээр хариуцлага тооцдог сонирхолтой болж эхэлдэг. Ийм байдлаар нөгөө хариуцлагатай арчлын механизм өөрөөр ажиллах болцоотой болж эхэлдэг. Шудраг сонгуулийн болоход бол иргэдийн сонгогчдын боловсрал мэдлэг гэлээ тийм ээ. Тэгэхээр сонгогчдыг боловсртой болгох, мэдлэгтэй болгох чадваржуулахад ер нь яг юу хийх ёстой юм? Юу хийж байна? Ер нь бол сонгогчдыг боловсралтай болгох, ер нь нийгэмд энэ улс төр үндс зүйн одоо ойлголтыг төлөвшүүлэх их чухал ажил бол өнөөдөр улс төрийн намд байх ёстой. Харамсалтай өнөөдөр сая ярьлаа нөгөө улс төрийн өнөөдөр манад байгаа тогтолцоо санхүүгийн одоо сонгуулийн тогтолцоо дээрэс нь улс төрийн намын тогтолцоо энэ болгон ч өөр улс төрийн намыг ийм хариуцлага үүрэх одоо ийм хариуцлагаас нь одоо юу зайлсхийх боломжийг олгож байна тийм энэ хариуцлагыг улс төрийн намд юу шууд оногдуулж чадахгүй байгаа учраас улс төрийн нам энэ үүргээ гүйцэтгэж чадахгүй байна. А нөгөө талаас мэдээж энэ бол одоо иргэний боловсрал гэдэг асуудал бол
тэр хариуцлал, иргэний хариуцлагын асуудал, сонголтын тухайн асуудал, маш олон асуудал бол иргэний боловсролоор дамжиж арчилсан нийгэмд одоо хүүхдийг багаас нь эхлээд төлөвшүүлж идэг, боловсролын тогтолцоогоор дамжиж хэрэгжиж идэг. Энэ бодлогыг бас улс төрийн хүчрээр хариуцлагатаагаар хийхгүй байна. Тэгэхээр эцсийн дүндээ бол бид нар өнөөдөр ямар дүгнэлт хийж ирэх хүлээр зэрэг ерөөсөө энэ нэг хамгийн түрүүнд улс төрийн намыг өөрийн хариуцлагажуулах асуудал. Нэг номертой авах хэрэгтэй. Ягагт бол улс төрийн үнд зүйлийг тээж явдаг зүйл чинь улс төрийн намууд байдаг. Тэгэхээр бид нар өнөөдөр сонгуулийн хууль ярьж байгаатай нэг айл улс төрийн намын шинчиллийг ярих цаг болсон. Өнөөдөр улс төрийн нам бол бодлого ярьдаг, боловсон хүчнээ бэлддэг, үнд зүйлийг нийгэм төлөвшүүлж идэг, иргэний боловсрал, иргэдийн хариуцлагыг ярьж идэг юм л байгууллага байх хэрэгтэй. Тэгэхээр бид нарын дахиад тулгарч байгаа нэг асуудал бол улс төрийн намын шинчиллийн асуудал. Өнөөдөр ер нь манай иргэд хэлж байгаа шүү дээ. Ямар социологийн судалгаагаар улс төрийн намууд рейтинг бол тасралтгүй буурч байгаа. Энэ маань юу хэлээд байна вэ гэхээр зэрэг энэ улс төрийн нам биднийг үзэл бодлыг төлөөлж чадахгүй байна. Нийгмийн тодорхой хэсэг бүлгийн төлөөлөл илэрхийлэл нь болж чадахгүй байна гэдгийг хэлээд байгаа. Тэгэхээр бол бид нар өнөөдөр энэ бүх асуудлыг гаргаж ирэхийн тулд улс төрийн намын шинчиллийн асуудлыг сонгуулийн хуулиас доцохгүйгээр бас зэрэгцээд ярих хэрэгтэй л гэж үзэж байна. Сүүлийн үед бид ардчлаас ухрахгүй үгүй гэдэг асуудлыг бас маш ихээр тавьж байна л да. Нэг ардчил клубын гишүүдээс энэ асуултыг тавья. Бид яг өнөөдөр ардчилсан ус орон байж чадчих гэнүү. Ардчлаас ухрах энэ одоо ухрадаг арга яаж эргээд урагшлах хараанд оруулах хэвээр байна. Зөв хэлбэрийн үед бол Монгол ардчил байна. Одоо ардчлыг илүү чанарчлуулах хэрэгтэй байна. Ардчлаас үр өгөөж ин хүтдэг хүмүүс нь цөөн тооны намын дарга нар эсвэл бидний цэгийн бүлэглэл өвчтэй. А энэ нь нөгөө иргэд өөрөө болж хувирах тийм шаардлага байна. Тийм учраас иргэдийн оролцоотой арчлалыг хариуцлагатай арчлалтай хамтран хийхгүйгээр энэ явах юм шүү дээ. Тэгээ энийг хийхэд бол бидэнд юу хэрэгтэй вэ гэхээр мэдээж авилгатай, сонирхол төвлөрөштэй, тэмцдэг бүтц хэрэгтэй. А тэрнээсээ илүүтэйгээр улс төрийн нам өөрөө хариуцлага тооцох чадвартай тийм итгээд болж хувирах хэрэгтэй. Намынх нь нэрээр улсын хурлд гарцсан. Засгийн газарт очичихсан тэр албан тушаалтнууд авилгын сонирхлын зөрчлийн намын үзэл бодлын эсрэг нөгөө олон нийтэд амлсан сонгуулийн хөтөлбөрийнх нь эсрэг үйл ажиллагаа явуулаад ирэхэд тедэртэй хариуцлага тооцч чаддаг ус. Манай намын нөхөр гэж толгойн нэтлээс илүүтэйгүр манай намын нэр хүндийг унгаад байгаа энэ нөхрийг маш хурдан зайлуулах хэрэгтэй гэдэг энэ хариуцлагын системийг ажилладаг болох шээ. Арчлын чи хамгийн гол мөн чанар нь шүү дээ. Намаар дамжуулж иргэд албан тушаалтнуудад хариуцлага тооцуулах гэдэг болохоос биш нам албан тушаалтуудыг өмөрөөд иргэдийн тархиг угаа гэж юу хэлэхгүй шүү дээ. Тэгээ энэ систем ажилддаг байх хэвээр. Яг энэ системтэй өрсөлдөд нам хариуцлага тооцч чадахгүй л тэр албан тушаалтны төдөө намтай хариуцлага тооцч чаддаг шүү хэвээр систем үүсэх шүү дээ. Намыг татан буулгадаг. Намыг дахиад улс төрийн үйл ажиллагаа явуулахаас нь тэр талбаас гаргаж чаддаг хүртэл тийм шүүхийн харилцан систем хэрэгтэй. Үнэхээр үнцөл юм бос. Үнэхээр одоо юу гэдэг арчлын зорилгын эсрэг үйл ажиллагаа явуулж байгаа улс төрийн намуудыг бол тэр хэмжээний харилцаг тооцох шүү дээ. Тэгэхгүй бол нөгөөт чинь улс төрийн намууд юу болж байгаа гэхээр бизнесээ ирэх ашгараа нэгтсэн. Гэхдээ хизээч харилцах хүлээдэггүй нэг уутанд орчоод ашиг бүтээ явж идэх хитэн авилгачдын л уут болж хувирах гэж шүү дээ. Энэ үр. Тэгэхээр энэ байдлаас гарахын тулд бидэнд бол яг түрүүний хэлснээр арчлаас ухрах одоо бидэнд бол газар байхгүй. Арчлаас ухрах гэх юм бол тэр ухарж байгаа шул орон зай дотор дарангуулл өөр зүйлүүд орж ирнэ. Тэгэхээр тэдэнд боломж олгохгүй бол бид нэг дахиад уршаа алхах хэрэгтэй. Гэтэ энэ алхалт хэний төлөө хийх хэрэгтэй вэ гэхээр ямар нэгэн улс төрийн намын төлөө биш, хэн нэгэн их хөрөгчийн төлөө биш. А энэ бол арчлалд итгээд арчлын одоо арчсан нийгэм дотор би илүү азралтай амьдрна гэж бодоо явж байгаа тэр иргэд тэр олон нийтийн төлөө шинжил өөрчлөлтүүд нэг гэдэг шүү дээ. Үнэхээр бас нэмж хэлэхэд өнөөдөр миний хувьд бол Монгол улс, Монгол орон салаа замын уулзвар дээр нэгж бодчих. Бид нэр арчлаа баталгаажуулах уу, арчлаа сухарх уу гэж. Яг өнөөдөр Монгол Монгол манай улс шиг ийм нөхцөл байдал жишээлбэл одоо байгалийн асар их нөөц баялагтай. Тэгээд арчлын институцүүд нь төдийлөн бэхжиж чадаагүй, хувь шүүхэн тогтолцоо бэхжиж чадаагүй маш олон орон арчлалаас амархан нөгөө эдийн засгийн урдтай өссөнтэй холбоотойгоор арчлалаас амархан ухарсан юм жишээ маш олон байгаа. Яг гэвэл энэ уул уурхайн баялагч нь одоо үйлдвэрлэл хөгжөөд эдийн засгийн өсөж байгаа орнуудтай адилгүйгээр гинтийн их орлогыг хаалттайгаар улс төрчдийн карман тавьчрах юм боломжийг бүрдүүлдэг учраас нөгөө эрх мэдэлтэй байгаа. Нөгөө мэдээлэлд ойрхон байгаа. Тийм улсууд чинь өөрсдийнхөө эрх мэдлийг байнга хадгалж яхихын тулд тэр орж иж байгаа бүх мөнгийг зарцуулаад эхэлдэг. Ингээд ирэхлээр нөгөө мөнгөтэй улсууд тэр албан тушаалд эрх мэдэлтэй байгаа улсууд эрх мэдлээ байнга хадгалах ингээд арчлыг боогдуулах нөхцөл нь бүрддэг. Өнөөдөр бол үндсэндээ яг л тийм нөхцөл бүрдэж штэ. Маш их төсвийн маш их хөрөнгийг үндсэндээ ерөөсө
үр ашиггүйгээр тарааж байна. Энэ бол эрх мэдлийн ашиглал сонгогчдод таалагдах, сонгогчдыг худалдаж авах гэсэн том оролдлого. 12 оны төсвийг та бүхэн хараад үзээр энэ бол ерөөсө тэр чигтээ мөнгө тарах юм бодлого явж байгаа. Энэ бол үнэхээр санаа зовшгүй зүйл. Эргээд энэ хариуцлагатай улс төр энэ хариуцлага тооцох систем яриад эхэлэхээр нөгөө үндсэн хуулинд орсон 7 өөрчлөлт гүйцэтгэх засгуудаа хяналт тавьж чаддгүй хурал дээр дор орчихсон байдал шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яг өнөөдөр бас үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт хийх үү гэдэг асуулт яригдаж байна. Энд дээр та бүхний санал асуусан. Үндсэн хуулинд хэд хэдэн зүйлээр нэмэлт өөрчлөлт оруулах санал явж байгаа. Тэрний хамгийн гол амин сүнс нь бол улсын хуулийн гишүүн, засгийн газрын гишүүн байх бол засгийн газрын хэдэн хувиас хэтэрч болохгүй вэ гэдэг зохицуулт заавал хийх ёстой юм байна. 3-1 гэдэг тийм тоо явж байгаа л да. Тэгээ энэ бол бидний хувьд бол нэг том алхам. Энийг хийж чадвал нөгөө хувийн сонирхлын зөрчлөс гадна нөгөө засгийн газар улсын хуулийн гишүүнээ гэдэг сонирхлын зөрчил чинь Монгол улсад ампуурлах гэдэг нь шүү дээ. Институц хооронд. Тэгээ энэ зөрчлийг хязгаарлах бас нэг том хэрэгсэл болох юм. Гэтэ энэ энийг хийчлээгээд бас юм дуусахгүй. Энийн ард юу байх хэвээр гэхээр засгийн газрын нууж байгаа, нуухыг оролдож байгаа бүх зүйлийг ил тод болгож чаддаг парламентын хяналттай болох ёстой. Зөвөр чуулган дээр нэг нь асууж, нэг нь хариулсан бол шоуддаг биш. Яг үндсэндээ хоёулаа нэг нэгэнд хариулах тооцоход байгаа шүү. Зөвөр нэг нь л мундаг уус төрч болох гэж харагдахын тулд тэгдэг. Тэгээд чуулганы тангаас гарын гота гар орч яваад өгдөг биш. Үнэхээр нууж байгаа бол хариулах тооцоогүй хэмжээнд асуудлыг гаргаж ирч чаддаг. Тэр зүгээр улсын хуулийн гишүүн үүгхээс илүүтэйгээр мэрэгжлийн хөндөнгийн шинжээчийг томилоод алдаануудыг уулж гаргаж ирээд засгийн газрын худлаа ярьж байгааг тодоогоод улсын хурал, парламент эрүүгийн хөлөнд нүртэлтэй парламентыг хуурах гэдэг гинт иргэн төрөл нүр орж ирээд засгийн газрын албан тушаалтан сайд, ерөнхий сайд хэм боон ч гэсэн парламентын өмнө тангар өргөд худал хэлэх юм бол албан тушаалаасаа зайлуулагддаг тэр хариуцлагын систем бий болохгүй бол парламент өөр ард түмний хяналтыг хизээж хийж чадахгүй. Тийм учраас парламентын хяналтыг яаж сайжруулах вэ гэдэг нь нэлээх таацтай бодлого боловсруулах хэрэгтэй. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байна. Үндсэн хуулинд бол саяны асуудлууд ихээхэнд бол тодорхой хэмжээний өөрчлөлт хийх хэрэгтэй. Тэгэхгүй өөр явахгүй л байна л да. Манай үндсэн хууль үндсэндээ нөөцөө харьцангуй бүрэн дүрм шавчаад.